Тэгээ өнөөдөр бол миний амралтын өдөр. Гэхдээ ер нь бол бүх өдөр бол миний амралтын өдөр байдаг. Учир нь би ажилгүй. Би угаасаа онлайнаар юм ажил хийдэг, freelancer гэдэг. Freelancer биш шүү, буруу ойлгочих шүү. Freelancer гэдэг нэг тийм ажил хийдэг. Тэгээд freelancer бол биш шүү. Энд тэнд бүжиглүүлээ гээд шомон дээр бүжиглүүлэх гээд дуудаад байв. Чадахгүй шүү дээ. Барахгүй шүү дээ. Тэр чинь шон руугаа ч авирч гарч чадахгүй шүү дээ би. Буруу ойлгочоод баарн дуудаад байв. Гэтэ яг ахиух мөнгө өгчүүл freelancer болсон ч яах вэ? Энийхээ өөр ширийг ингээд дарчгаар хэмжээний мөнгө өгч мөгдөг бол хамаалах очоод тэр шом он дээр бол шав шаа гэж. Би шон дээр гараа бүжиглэл эцдээс амар харагдах та. Аль нь шон юм бэ гэж. Which one is шон? Итгэхгүй бол тэр шон надаас илүү секси бүжиглэх байх шүү тэр дээр. Надад бүр бол тийм секси, мекси гэдэг юм бол байдгүй. Надад бүр секси гэдэг үгний эс үсгч байхгүй шүү. За за тэгээд ийм балаа юм бахын хуцлаа. UP committee-гийн тасалбар зарагдаж эхэллээ гинэ. Оо яана. Ямар оо sold out гинэ. Оо яана. Дүүл үгснээ ээж ингэж оруулсан. Тасалбар нь дууссан юм бол даваад. Удлаа энэ айгүй бол нууцаар арын халахаар зараад дуусгах юм шүү. Удлаа айгүй бол байж л байгаа хүү. Удлаа хийж байгаа. Намайг нэрэ комедийн хийгээд Монгол Big Brother-д орж хахад хүмүүс тэгжиж билээ. Тэг би өөрийгөө боддгийн угсаа комедийн хийсэн бол би яг хэдэн үзэгчдэд оромжилж жагаад пивний шилээр толгоогоо агшаалгаад өдөр болгон нэг шилээр усуусаар бага сүултээ толгойг шүүрэн шанах шиг юм болох байх гэж би айгаад болсон. Тэгээд байхгүй мөнгөө төлөө тэр зэз чинь доромжилж жагаад айгүй бол тарих толгоогоо хагас өхүүлээ шүү дээ. Тэрийг мэдээд би угсаа UB комедид ороогүй ч гэж намайг UB комедиос уриачгүй л дээ. Би бас их сэтгцэн өвчтөй өөр юм аа. Зүгээр нэг хоёр хүн чи комедиан болооч ямар гоё фаны юм бэ гэсэн чинь айгүй өндрөөр үнэлцэн өөрийгөө айгүй учиргүй UB комедиг бас намайг урьсан юм шиг ярьчлаа. Ураагүй шүү. Тийм хинч намайг тэгээгүй, хинч намайг тоогоогүй тийм. За next. The why are you so sexy гинэ. Бэск дээр зүгээр ингээд пост болгоныг өөр дөр үлгэж авч үзээд ингээд хөөрөдөд юм эргүү найз чинь байдаг бол болиулаарай наач гэж. Тэгээ та нар таалагдвал тэгээ үзнээс таалагдахгүй бол одоо тэгээ яах вэ? Тэр чинь чиний асуудал, миний асуудал биш. Тэгээд таалах авцрах нэг тэнэг байхад авах нэг тэнэг байна гэд 8 ч үг байдаг шүү дээ. Тэгээд нэг YouTube хийх нэг над чиг тэнэг байхад үзэх нэг тэнэг байгаа юм дээ. За. Тэгээд энэ миний бичлэгэн дээр гарч байгаа бүх зүйл зүгээр л юм жоок шүү. Юм юм тэгээд амар хүндэр хүлээж авахгүй байх хүсье. Ер нь бол би зүгээр юм амар хмааз их хийдэг юм хүн байна. Байгаамаа. За тэгээд хэрвээ та нарт таалагдах юм бол тэгээд гоё сэтгэгдэл хэсэгт маш их юм бичээрэй. Тэгээд би өөрөөсөө бүр ингээ кринжлээд байна. Яг үндэ амар ингээ яг би яг ийм л хүн байдгийн яг бүр та нар төсөөлдснөөс шал ондоо бүр юм мэдрэл муутай жоохон юм юм семантик эррор заасан юм тархитай. Тийм тэгээд ингээд ийм бол учраас би ингээд бичлэг хийдэг байсан шүү. Тийм тэгээд одоо тэгээд таалал таалаад үзээрэй, таалагдахгүй байсан ч гэсэн гэж. Мөнгө олох айгүй хэцүү байдаг юм байна. Намайг дэмжээрэй. За тэгээд дараагийн бичлэгээр уулзна гэж найдаа. Нэрээ та нар таалагдвал. Та нар ч одоо намайг YouTuber болгох уу үгүй юу шийдэн штэ. Чи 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 үзэж байгаа чи чи шийднэ. Сайн үзээд сайн комент бичвэл би тэгээд YouTuber болно штэ. Хэрвээ хин ч үзэхгүй бол тэгээд чи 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 үзэхгүй бол би YouTuber болохгүй. Тэгээд би чамд найдлаа шүү. Тэгээд дэмжээрэй. Making the band шоунд орж байгаа тэгээ намайг дэмжээрэй. Эмээ өвөө би чадлаа гэж YouTuber боллоо гэд ойлоо сууж байгаа цаг надад ирэх байх. За за тэгээд bye bye.